Аймаг сумдын Ойнбаяр наадам мөргөлжилж хөдөө орнуутыг зорих хөдөлгөөнд тасрахгүй байна. Түнчлэн сүүлийн өдрүүдэд орж байгаа их хэмжээний борооны улмаас ихэнх нутгийн томоохон гол мөрөн үерлэж аюултай хэмжээнд очиод байгаа юм. Тухайлбал хөвсгөлийн уусаас ихтэй дэлгэр мөрөн иг бэлтэс орхон бүксийн эдэр чулууд болон хинтийн нуруунаас ихтэй хараа ёроо хэрлэн голоодын усны төвшин олон жилийн дунджаас ихссэн үерлсэн байдалтай байна. Одоо энэ айл зугаалгын үйлдвэрлэл хэлж байгаа тул бүгд иргэд маань одоо айл зугаалгаар явахдаа ялангуяа гол дагуу амар цугаалж байгаа тохиолдолд баг насны хүүхдэд авах харааналтаа сайжруулах мөн өөрсдөө бас болгоомжтой энэ голын усанд орох за мөн одоо тээврийн эрсдэлтэйгээр одоо гол одоо гатлахгүй байх зэрэгт анхаарах хэрэгтэй гэсээр та эрүүл мэнд наймаас эд өрөнгөө хамгаалч чаднаа гэдгийг цагдаагийн байгууллагаас харуулж байна. Нийслэлийн хэмжээнд зөвшөөрлгүй үерийн ам гууж алгадаагүй буусан 1070 өрхий тэдгээр иргэдийн хувьд өөр оршин суух газаргүй тул арга буюу ингэж буусан гэж өвчрөлдөг. Гэвч энэ байдлаас болж амиа алдсан гэр орон нь усан дурсаж ид хөрөнгөөр хохирсон зэрэг олон харамсалтай тохиол гардаг. Тиймээс ард иргэдийн гэрийнхээ гадуур үерийн сууг шууд татах мөн амарч зугаалахтаа гол усны аюулаас сэргийлэх согтууруулах ундаа хэрэгсэн үедээ голд орохгүй байхыг цагдаа ерхий газраас сэрэмжлүүллээ.